бүгд ирүүл байх тухай. Охид хөвгүүд ба өсвөр нас. Хүүхэд наснаасаа гарч нас бий гүйцэн залуу хүн болох хүртэл хүн бүрийн дамжин өнгөрдөг үе бол өсвөр нас юм. Энэ үед охид хөвгүүд бие бэлдрэлт нь гарч буй өөрчлөлтүүдээс айж санаа зовж эхэлдэг. Өсвөр насны охид хөвгүүд бие бэлдрийн өөрчлөлтөөс гадна оюун санааны хувьд амьдралд нухацтай хандаж, биеэ дааж, асуудлаа өөрөө шийдэх эрмэлзэлтэй болж ирдэг. Эрт үе буюу 10-14 наснд бие организмд нь өөрчлөлтүүд гарч, хөвгүүд булчин сууж, дуун бүдүүрэх, нойтон зүүд зүүдлэх, охид сарын тэмдэг буюу бие юм үзэгдэж эхэлдэг. Тэгтээ эдгээр өөрчлөлтүүд хүн бүрт харилцан адилгүй байдлаар илэрдэг. 15-16 наснд бусдад санаа тавих, таалагдах сонирхолтой болж, ихэнх цагийг найзуудтайгаа өнгөрөөж, амьдрал юунаас эхэлдэг тухай асуултыг өөртөө тавьж эхэлдэг. 17-19 насндаа тэд би бүхнийг хийж чадна гэж үздэг. Зарим шийдвэрийг бие даан гаргах нь ч байна. Гэвч өсвөр наснд эцэгийнхээ анхаарал халамж чухал хിവэр байдаг. Ээж аавууд хүүхэдтэйгээ нээлттэй дотн яриа үүсгэж, тэдэнд айх зүйл огтхонж тохиолдоггүй гэдгийг ойлгуулж, бүх талаар дэмжлэг үзүүлж байх нь чухал юм. Ирүүл байхын тулд энэ бүхэн бол чиний хийж чадах зүйлс юм шүү. Ирүүл мэндийг дэмжих сангийн дэмжлэгтэйгээр бүтээв.